Я сам цаана манахан энэ бичлэг тавтай мэрэл. За өнөөдөр хөвчлөгөөр би танарт амласан ёсороо IPL усны лазерын талаар ярилцах гэж байна. Тэгээд би энийг бас анх удаа өөрө хэрглэж үзэж байгаа. Ер нь сошиал медиагаар энэ IPL гэртээ хэрглэдэг энэ лазерны талаар айгүй хүмүүс сонирхож бас дээрэс нь айгүй их реклам явд юм бэлээ. Би өөрө хувьдаа Америк тахта яг мэрэгжлийн бүр лазер хийлгэжсэн. Тэгэхээр энэ хоёрыг хооронд нь харьцуулж үзье гэж утсан. Бас анхаарах зүйлүүд тэгэд энэ машиныг бас яаж хэрэглэх зааврыг нь бас та нарт хэлж өгөөл хэрэгтэй юм болов гэж бодсон юм аа. 2020 онд анх өөр дээрээ яг мэрэгжлийн лазер хийлгэжсэн. Яг гоо сайханд очдог лазер. Яагаад тэгэхээр би өмнө нь дандаа үсээ их хусдаг байсан. Сад ахаар ингээд 2-3 хоногтлоор амар их цагтандаг миний хувьд л. Тийм болохоор ингээд арьсаа майцсаар агаад бүр ингээд цусын гартал бүр майжмар санагдаад тийм эмзэгчдэг байсан учраас дараа нь ваксж эхэлсэн. Тэгээд ваксдхаар миний зарим арьс одоо нөгөө үсэн дахиад ургахаараа ингээд арьсан дотроо ургаад жохон буглах маягтай тэгээд юм жохон юм овон довон гар тийм батг маягийн тийм юм болох гээд байдаг. Тийм учраас ер нь бол үсээ лазер дуулаад бүр ургахгүй болох нь зөв юм байна гэж өөрөө шийдээд тэгээд би Америкт бараг 9-10 удаа би лазерт очижсэн. Тэгээд яг дундаас нь Монголд ирэх болоод тэр лазера зогсоогоод тэгээд Монгол явах гэж байгаа юм чингээд би гэртээ хэрэглэх юм лазер авчихсан. Миний хувьд бол яг мэрэгжлийн гоо сайханд очиод лазер хийлгэж яхад эхлээд бол нэг айхтар өвддөгсэн. Эхний 2-3 удаагийнх бол ерөөсөө өвддөггүй. Тэгээд ингээд 4-5 удаа бүр сүүл рүүгээ 7-8 удаагаа ингээд нөгөө мэрэгжлийн хүмүүс чинь нөгөө лазера илүү хүчтэй, илүү одоо халуун болгоод ингээд хүчийг нэмээд байдаг. Тэгэхээр айгүй багаар эхлээд айгүй хүчтэй болоод дуустдаг. Тэгжээж үр дүнтэй байдаг учраас сүүл рүүгээ бүр амар өвдчихсэн. Ялангуяа эмэгтэй хүний доотлын хэсэг бүр амар эмзэг байдаг. Тийм болохоор иймэрхүү өвчнгүү ийм сонголт нь арай одоо дээр юм болов гэж би хувьдаа бодсон. За тэгээд миний лазер дуулсан хэсэгнүүд маань суг, тэгээд хөлний доотлын шил бэсэг, тэгээд бикини хэсгүүд байгаа. Ягд бол миний бусад хэсгүүдээр нэх айхтар ус ургаад байдаггүй. Миний одоогийн байгаа байдал бол 9-10 удаа явсны дараа нэг 90% ус маань байхгүй болсон байгаа. Миний бүх байсан усыг 100% гэж үзвэл 90% нь байхгүй болсон. Одоо яг нэг юм 10% нэг үлдсэн байгаа нь ингээд нэг энэ тент нөгөө лазер яг очоогүй хэсгүүд нь ингээд айгүй тийм одоо зайтай ч юм уу те. Гэсмчлээ яг нүдэнд ингэж харагдахааргүй айгүй шинхэ ургадаг болсон байгаа. Тэгээд хэрвээ айгүй өртгөн өстэй хүмүүс байвал ер нь лазер дуулахаар эхлээд айгүй шингэрдэг юм байлээ. Шууд тэгэж алга болохгүйгээр эхлээд ус чинь ингээд шинхэ ургадаг болоо дараа нь ингээд сүүл рүүгээ бүр урахгүй болдог байгаа. Энэ лазер гэдэг энэ процесс маань маш удаан хугацааны одоо үр дүнтэй. Тийм болохоор шууд ганцхан удаа лазер дуулаад бүх ус алга болно гэсэн юм байхгүй. Бараг жилээс 2 жил ингээд хийх ёстой байдаг. Яагаад жилээс 2 жил тгийж уддаг вэ гэхээр нэг лазер хийлгчээд дараагийн удаа хүртэл бараг сар хагас 2 сар хүртэл хүлээдэг байгаа. Дахиж бүх усийг чинь ургахыг хүлээгээд тэгээд дараагийн лазер хийгддэг учраас тийм ойрхон яг тийм мэрэгжлийн юунд бол зөвлөдгөн бэлээ. Ялангуяа шилбэнийх бол бүр 2 сар хүлээж аж дараагийнх нь хийлгээд хэрэглэсэн дараа дахиад 2 сарын дараа ингээд дараагийнх нь хийлдэг. Бикини суг 2 болохоор 1 сарын дараа ингээд сар сарын зайтай хийдэг юм бэлээ. Би анх удаа лазер дуулах гэж очихдаа ингээд бүх үсээ амар ургуулсан очижсэн. Тэгээд ерөөсөө нөгөө лазер хийлгэж мдэггүй болохоор лазер хийлгэх юм нь яг юу хийх ёстой гоо мдэггүй. Тийм учраас хэрвээ мэрэгжлийн лазер дээр очиж байгаа бол бас энэ IPL-ийг гэтэ хэрэглэж байгаа бол бүх яг лазертгч байгаа хэсгээ эхлээд хусах хэвээр. Вакстаж болохгүй. Яагаад гэвэл хусж байгаа нь одоо энэ арьсны дээтл гэж үзвэл ингээд ургаж байгаа үсийг ингээд тэгшилж авж байгаа нь усных нь яг угийн үндсийг нь үлдээж байгаа. Үндс рүү нь гэрэл хийж тэр үндсийг нь өхүүлж байгаа учраас тэр үндсэн заавал байх ёстой. Вакстчгаар чинь бүр нөгөө бүх үндстэй наваа ичж байгаа болохоор ямар ч үр дүн байхгүй. Тийм болохоор та нар өөрийгөө лазертж байгаа бол эсвэл мэрэгжлийн хүн дээр очиж лазер дуулж байгаа бол усээ сайн хуссан байх ёстой. Өмнөх өдөр нь ч юм уу те. Жохон ч гэсэн ургацсан байвал тэр нөгөө гэрэлэнд нь саад болдог гэж үздэг юм байлээ. Тэгэд маш их хиншүү гардаг. Тийм болохоор яг өмнөх өдөр нь ч юм уу тэр өдөр нь очихосоо өмнө сайн усээ хусхан чухал юм байлээ шүү. Би болохоор энэ лакс
Skin гэсэн брендийг авсан байгаа. Америкаас авчирсан. Хэрвээ та нар Монголоос авч байгаа бол ямар ч ялгаагүй бах. Яг ийм хэлбэртэй ийм IPL гэсэн л бол ер нь бол би бүгд адилхан гэж ер нь хараад байгаа. Зүгээр нэг брендүүд нь л өөр болохоос биш нэг тийм айхтар сүртэй ялгаа бол байхгүй байх гэж бодож байна. Зүгээр үнийн ялгаа гэж магадгүй. Өөрийнхөө санхүүд таарсан үнэтэйг нь авахд болно. Заавал үнэтэй авах шаардлагагүй гэж бодож байна. Тэгээд энэ ийм цэнэглэгчтэйгээ байгаа. Энэ цэнэглэгч нь хэр урт гэх юм бэ? Нэг 2 метр гэх юм уу? За бараг цагаар 2 метр гэж бодож байна. Номон дээр бичсэнээр нь бол 300 мянган удаа ингэж гэрэл асаад асах хүчтэй чадaltaй гэсэн бэлээ. Тийм болохоор 300 мянган дараа одоо дуустдаг гэсэн үг үү эсвэл яадаг гэсэн үг би сайн мэдэхгүй байна. За эхлээд энийг тогн залгаж тест хийж үзэхээс өмнө хэдүүлээ яг юу юун дээр анхаарахаа эхлээд ярьчи. Үр дүн харахын тулд 12 удаа хэрэгэлсэн байх ёстой. Тэр нь 7 өдрийн зайтай. Тэгэхээр энийг бол гэрт 7 өдөрт 1 удаа эсвэл илүү хурдан үр дүн хүзмээр бол 7 өдөрт 2 удаа дээтлэн хэрэгжилж болно гэсэн байна. Тэгэхээр би бодохдоо гэрт хэрэглэг нь арай жоохон мэрэгжлийнхаас илүү хүч багатай гэсэн үг гэж би ойлгож байна. Ягаад гэвэл хэрвээ энэ маш хүчтэй байсан бол эсвэл мэрэгжлийн тэр машинтай нь адилхан хүчтэй байсан бол 7 хоног болгон тийм ойр ойрхон хэрэгжилж бас болохгүй байсан бах. Энэ илүү сул хүчтэй, илүү нэг гэрийн нөхцөл зориулсан учраас гэж ойлгоод мэрэгжлийнхийг арай гүйцэхгүй, тийм учраас ойрхон ойрхон олон дахин хэрэглэх ёстой болов гэж би харж байна. Энэ маань ганц жоохон дутуу тал гэх юм уу? Цэнэглэгддэг биш, зүгээр тогонд залгаж яж ажилладаг. Тийм болохоор заавал энэнийг залгаж яж ажиллах гэсэн үг юм байна. Тэгэхээр цэнэглэчээд эннээс нь салгаад ингэж хэрэгжилж болно гэсэн үг бол биш. Тийм болохоор жоохон тэр нь надад жоохон онцгүй байна л да. Ингээд цэнэглэж тавьчаад дараа нь ингээд дуртай үедээ шууд ямар ч утасгүйгээр ашигладаг байсан бол бас их гоё байхаар байна. За энэ маань ямар ч байсан өвчин байхгүй их хурдан салоныг бодвол илүү хямдхан. Одоо салонд очивол яг хідэн хэсэг хэр их талбайгаас шалтгаалаад их үнэтэй болдог. Тийм учраас энэ маань хүссэн газар хэрэгжүүлж болно. Нүүрэн дээр хэрэгжүүлж болно. Суг одоо нуруу, гидэс, хөл бүх зүйлдэд гэртээ хэрэгжилж болно гэдгээр илүү давуу талтай юм байна. Шивээстэй хэсэг бол шивээсээ ингэж тойрж хэрэглэж болно. Тэрнээс яг шивээсэн дээрээ бол хэрэглэхийг зөвлөөгүй байна. Дээрээс нь нүдний шил хэрэггүй гэсэн байна. Ягаад гэвэл илүү нүдэнд ямар нэгэн хор байхгүй. Нэг удаа хэрэглэхдээ лазертж байгаа хэсгээ 1-3 удаа дахин давтаж лазертах ёстой гэсэн байна. Тэрнээс одоо ингэж 1-2-3 гэж дуусчихгүй нэ штэ. Гараа хэрвээ лазертж байгаа бол тэр хэсгээ 1-3 удаа гэж дахин ингэж лазертах нь илүү үр дүнтэй. За, жирэмсэн юм уу хөхүүл хүмүүст хэрэгжилж болох уу гэсэн асуултанд болохоор жирэмсэн юм уу хөхүүл хүмүүст тийм муу нөлөө бол байхгүй. Гэхдээ энэс айж байгаа бол хэрэглээ дими гэсэн байна. Тэгэхээр яг хүн хүний сонголт л хаалта. Сэвхэн дээгүүрээ эсвэл мингэн дээгүүрээ энэ гэрлийг бол хэрэглээ дими гэж байна. Яагаад гэвэл тэр мингийг чинь томруулах ч юм уу эсвэл одоо тэр сэвхийг чи улам олон болгож магадгүй магадлал өндөртэй. Лазер хийлгэснийхаа дараа аль болох хит их наранд гас гарч болохгүй. Ялангуяа 48 цагийн дотор бол хит их наранд гараад дими. Хэрэв наранд гарахч байгаа бол нарны тос маш их сайн хэрэглэх ёстой. Дээрэс нь лазерцсны дараа алоийн тос түрхэж өгөх гэсэн. Яа, ингээд бүх номон доторх бүх асуулт хариултыг бол ерөнхийдөө ойлгочлоо. Салон дээрс ингээд одоо лазер хийлгэж байгаа бол яг сүүл рүүгээ яг хүч ихтэй болоод тэр амар өвддөг гэж хэлсэн. Тэгэхээр яг өвдөлт нь яг ямар өвдөлт вэ гэхээр ялангуяа бикини хэсэг бол бүр нэг юм за энэ ирзэнээр нэг ингээд шавхтдаг мэдрэмжтэй шүү дээ. Ингээд ирзэнээр чад гэдэг байгаа юм шиг. Яг нэг юм час хийсэн мэдрэмж өгдөг. Гэхдээ тэр өвдөлт нь ерөөсөө ууддаггүй. Тийм болохоор лазертаа дууссан л бол шууд өвчин нь арилждаг. Яг тэр гэрэл асаж байгаа үед л маш их өвддөг. Залгангуут энд ийм ногоон гэрэл асаж байна та нар харж байгаа байх. Ер нь бол асаахад бэлэн болцсон гэсэн үг юм билэ. Дарангуут та нарт асаж байгаа сонсогдож байгаа хэ. Тэнгүүд энд нэг гэрэл ингээд асаж байгаа. Улаан гэрэл гэх юм уу? Энэ гэрэл нь эндээ байгаа учраас хамгийн одоо левел 1 дээрээ байгаа гэсэн үг. За, левлийн ахиулыг ивэл дахиад энэ дээрээ дарах хэвээр. Дахиад ахиуллаа. Энэ хамгийн өндөр одоо левел 5 гэх юм уу? Гарын дээрээ үзүүлээ. Дараа нь би суган дээрээ бас хийж үзнэ. Та нарт харуулна. За, гарын дээрээ ингэж тавиад арьсаа ингэ сайн чанга дарах хэвээр гэж хэлсэн байсан. Энэ гэрэл тэгхгүй ингээд зайтай барьчаар астгүй юм бэлээ. Тэр нүдий чи хамгаалж авахгүй ингээд зайтай барьчаар ингээд гэрэл асгүй. Заавал ингэж хааж ээж гэрэл нүд рүү орохгүй болж ээж ингэж. Тэ мэн. Уу.
баг зэргийн халуун. Халуу тунжаа юм шиг нэг тим мэдрэмт. Yeah, level 2. Нэгээсээ илүү халуун болсон байна. Level 3-ыг үзье. Би яг нэг газраа ингэж хийж үзэж байгаа нь харьцуулах гэж байгаа хэр халуун байна гэдэг юм. Өрөөнийхтэй л адилхан. За 5 дээр нь хамгийн халуун дээр нь. Оо. Оо, энэ бүр. Миний үснүүд шатаад байна. Би гараа хусааг байхгүй гэдгийг сэн чи үснүүдийн үзүүрнүүд нь шатаад хин шиг өнөртж байна. Шилбэн дээрээ нэг үзэтхий хэр халуун байна. Яг ийшээ харахгүй байх нь амар хэцүү юм аа. Яг ингэ харнаар санагдаад. Хөлөн дээр нэх амар халуун санагдахгүй байна. За би ямар ч хэсэн суган дээрээ үзүүлэх гээд дээгүр хэмээ тайлчлаа. Хамгийн одоо левел 5 нь хэр халуун мэддэгтэх нь. Тэгээд би талинд өөрийгөө харахгүй л болохгүй байна. За ингэж яваад А ер нь бол нилийн халуун бүлийн мэдэгдэж байна. Гэтэ зарим хүний яарс илүү имзэг байж магадгүй. Надад бол их юм айхтар халуун эсвэл өвдөд байгаа юм бол алга. За нэг хэсгээ нэгээс 3 удаа давтаж хий гэсэн учраас тэгжээж өвдөдөг гэсэн учраас нэгээс 3 удаа давтахаар яалтчгүй хин шиг өнөртж байна. Аа, саяны хамт жоохон час хийлээ. 3 удаа давтахаар яг час хийж байна. За тэгээд би энийг яг 7 хоног болгон өөрийнхөө суг бикини хөлөн дээр хэрэглэж үзээд хэрвээ үр дүн гарвал дахиад апдейтэд одоо бичлэг хийж болно. Эсвэл инстаграмаар стори хийгээд ч юм уу үлдээж болно. Та нар хамгийн гол нь комментар үлдээгээрээ яг бичлэг хийгээд үлдээсэн дээрөө эсвэл зүгээр инстаграм сторигоор оруулаад өнгөрөөсөн дээрөө мэдээж энэ бичлэгийг сонирхож үзсэн та нартай маш их баярлалаа. Тэгээд дараагийнхаа бичлэгээр дахин уулзъя. Бай.